цуутын цагаагчгүй. Цуутын цагаагчгүй цолмон цохор унага 72 ижил сүрэг дархан хул азрахтайгаа үзэсгэлэнт ногоон хүндийдөө идээшлэн бэлчдэг байжээ. Гэтэл 100 үзэсгэлэнт ногоон хүндий өргөн тал нутагт нь ган гачиг болж өвс ногоо ургасангүй. Тэгэхээр нь цуутын цагаагчгүй 72 ижил сүрэг дархан хул азрахтайгаа хамт нутгаасаа гарч 3 жилийн газар өвсний шимийг хөөн алсын аянд гарч гин. Тэгж явсаар тэд өвс ногоо тэгшэрсэн үзэсгэлэнт нутагт ирцгээв. Тэд тэнд нутаглаж усны сайнаар умдаалж өвсний сайныг идэж хужрын сайныг 7 хөөцөлдөн тоглодог байлаа. Гэтэл тэрхүү голын хөвөн дээр галууны 7 өндөг байсныг сүргийнхэн мэдлгүй хаг гიშгэж орхижээ. Тэр даруй цуутын цагаагчгүй 72 ижил сүрэг дархан хул азаргандаа ийм нэгэн сануулга өгчээ. Одоохон эндээс явцгаая. Бид хүний нутагт дураараа ирж 7 цагаан өндгийг нь гიშгэлэн хөнөөлөө. Тиймээс энэ нутгийнхан биднийг одоо дайснаа гэж үзэх болно. Тун удахгүй өглөөний мандах нарнаар шуун сүрэг ирээд биднийг довтлон хөөх болно гэв. Гэвч ижил сүрэг нь цуутын цагаагчгүйний үгэнд оролгүй. Бяцхан шуудыг басамжлан доромжилсоор 6 цэнглээ үргэлжлүүлжээ. Гэтэл маргааш өглөөний ургахын улаан нарнаар үнэхээр шувуун сүрэг ирж цуутын цагаагчгүйний 72 ижил дархан хул азаргыг нь тоншилж алаад дуусгаж гин. Ганц цуутын цагаагчгүй л цолмон цохор унахтаа амь гарн зүгтжээ. Гэвч хорсож бохимдсан шувуун сүрэг их хүү хоёрыг хөнөөх гээд бүслэн товтлохоо зогссонгүй. Ингэснээр тэдний байлдах суман цөөрч зөвхөн нэг талаас нь харван товтлох болов. Хойд талаас нь товтлоход цуутын цагаагчгүй унгаа урд талдаа авч хамгаалав. Өмнө талаас нь товтлоход унгаа хойд талдаа авч хамгаалжээ. Бухимдаж ууралсан шувуун сүрэг дахин газрын доод талаар товтлон харвахад гүү унгаа газрын дээд талд гарган хамгаалав. Чанх дээрээс нь дайран товтлоход унгаа доороо оруулан хамгаалжээ. Ингэснээр шувуун сүрэг залхаж ядраад сум зэвсгэнж элэгдэж дусаад цуутын цагаагчгүйг унахтай нь хамт орхиод буцаж гин. Цолмон цохор унгаа 9 минь давч үлдсэн цуутын цагаагчгүй 3 жилийн цаана байгаа нутгийн зүг буцахаар сарын газрыг өдрөөр өдрийн газрыг сараар товчлон явв. Гэтэл нэг өдөр цолмон цохор унага ээжээсээ "Ээжээ, таны биеэр нэг сарайж сэрээсэн энэ их зүйл чинь юу вэ?" гэж асууж гин. Цуутын цагаагчгүй хариуд нь "Харган буттай давааг давхад шивээ үзүртэй өвсөлнаа л та бидтэй" гэв. Гэтэл унага дахиад л "Ээжээ, таны биеэс оргилж урсаад байгаа улаан юу вэ?" гэж асуув. Хариуд нь цуутын цагаагчгүй "Зостын улаан даваагаар давхад зосонд
будагдсан улаан шаварнаалтай биздээ гэжээ. Хэсэг явж байгаад унаг дахиад л ээжээ тавар явдалтай тэгшин цагаан хөл чинь юунд солбиж говьод байгаа юм бэ гэхэд хүү минь газрын хол усны уртад ядраад тэр биздээ гэв. Ийхүү явсаар тэд нутгийн захад иржээ. Энэ үеэр цуудын цагаагчгүй шувуун сүргийн довтлохоноос олсон шархаа даахгүй удалгүй нас нөхчгөн гэдгээ ойлгоод сүүлчийн удаа унгандаа захиас үгээ хэлжээ. За хүү минь арга газраар битгий яваарай. Шуурга ихтэй учраас чон эргээд байдаг юм шүү. Өөр газар унтаж яваарай. Нөмөртэй дулаахан байдаг юм. Айлын үүдээр битгий яваарай. Хүүхэд нохоо ээрээд явуулдаггүй юм. Тиймээс араар нь тойрч яваарай. Нүүсэн айлын буйрн дээр битгий хоноглоорой. Зүү тэвэн шорлоод цоо хатгachгаж мэднэ. Ижил сүрэгтэйгээ явахдаа заавал захт нь идэшилж байгаарай. Харин ус ууж цангаагаан тайлах бол хамгийн түрүүнд орж байгаарай. Адууны сүлд орвол эзэн нь зодож цохиод хэцүү байдаг юм. Харин дунд орвол дайрч хөшөглөж алчих гээд амаргүй шүү. Хүү минь ээжийнхээ булшин дээр 3 жил болоод ирээрээ. Ингэж захиад цуудын цагаагчгүй нас нөхцжээ. Цолмон цохор унаг ганцаар үлдээд ээжийнхээ загсныг мартчихаж. Ар газар унтахт нь салхи шуурга дааруулж чон барьж идчих гээд амаргүй байлаа. Цолмон цохор унаг ээжээ минь загсан үг юутай үнэн билээ хэмээн байн уйлсаар өөр газар амгалан тайван унтаж амардаг болов. Дараа нь цолмон цохор унаг айлын үдээр гарч яваад хүүхдэд ноолуулж нохойд хөөгдөн зүдэрчээ. Үүнээс хойш тэр айлын ар талаар сэмхэн тойрч гардаг болов. Ижил сүргийнхээ өмнө гараад ус уувал хамгийн тунгалаг цэрүүн усыг уух хажээ. Олон адууны сүулт нь орж яваад нэг удаа эзэнд нь зодуулж нүдүүлэн золтой ойл бэртэж гэмтсэнгүй. Тэгэхэр нь унаг нуун уйлсаар сүргийн голд ороод явтал тал талаас нь өшөглөж тэрч алчих гээд амар заяа үзүүлсэнгүй гин. Ингээд унаг ээжийнхээ үгийг эргэж нэг санаад ижил сүргийнхээ захт нь гарч үзвэл эзэн хүндэн зодуулалгүй, ижил сүргтээ өшөглүүлэлгүй өвсний шиний гэдэж ая таваараа явах болжээ. Ээжийн минь хэлсэн үг юутай үнэн байж вэ гэж бодсоор унаг толгойгороо тоглож тоосноос босгосаар 3 жилийн нүүр үзв. Цолмон цохор унаг ачид ээжийнхээ булшин дээр очих цаг болсныг мэдээд газрын холыг тэмцэн зүтгэсээр зорин иржээ. Гэтэл унсан газар нь бал бурам ургасан байлаа. Үүнийг нь идээд нарлан тонгочиж байтал нэгэн мэрэгэн хөвгүүн тааралджээ. Тэр хүү унгаас "Чи миний хүлэг мөн үү?" хэмээн асуув. Хариуд нь унаг "Чи миний эзэн мөн үү?" хэмээн асуужээ. Хүү "Би чиний эзэн мөн билээ" гэхэд унаг "Тэгвэл чи намайг байрч ав. Тэгээд би уулыг тал болтол, талыг там болтол босгоё" гэв.
Эрэмгийн мэрэгэн хүү хээрийн салхинаас өөр зүйл нуруунд дээрэн гаргаж үзээгүй цолмон цохор унгыг барьж аваад мөнгөн тоногоор чимэглэв. Тэгээд уулыг талыг там болтол босгосон унгыг номхотгож авав. Ингэж эзэн нь морио таньж, морин эзнээ таньснаар унаг айх аюулгүй амар сайхан амьдрах болжээ. Орос ардын үлгэр Ядуу эр хаан 2. Нэгэн хаан байжээ. Тэр хаан үлгэр сонсох тун дуртай юмсанжээ. Дандаа шин сонин үлгэр сонсох гэдэг байж. Ордны үлгэрчид мэдэх бүх үлгэрээ ярьчихсан тул хааны сэтгэлийг хангаж чадхаан байв гин. Хаан миний мэдэхгүй үлгэр ярьсан хүнийг охинтойгоо суулгана. Хаан тулсынхан хагсыг нүгэн гэж зар тараах зарлиг буулгажээ. Үлгэр ярихыг хүссэн олон хүн гарч иржээ. Тайж ноёд, генерал, худалдаач ингээд. Гэхдээ нэг нь ч амжилт олсонгүй. Нэг үлгэр ярьж эхэлмэгц хаан мэднэ энэ үлгэрийг сонссон гэж зандрна. Тэгээд үлгэрчийг хөөчгдөг байжээ. Тэр улсад нэгэн ядуу эр зовж зүдрэн амьдардаг байж гин. Орох оронгүй, оочих хаяггүй ядуу эр гин шүү. Хаан ч хамаагүй хонож, юу ч олдсон идэж уугаад өдөр хоног өнгөрөөдөг юмсанжээ. Үл залгах цагч байж, өлсгөлн суух өдөрч байж. Нэг удаа ядуу эр аяг дар сууж дулаацгаар архины мухлагт оржээ. Мухлагийн авгай түүнийг шоолон инээж. Яагаад хаанд очиж үлгэр ярихгүй байгаа юм бэ? Гүнжнүүдээ бүлтэртэл харуулдаад чамайг тэсэн ядан хүлээд суугаадаа гэж дамшиглаж гин. Ядуу эр дооглон инээхийг сонсонгоо. Ер нь очоод азаа үзүүл яасан бэ? Хааны хүргэн болохгүйч 2-3 өдөр хоолтой өнжий байц гэж бодож гин. Ядуу эр ордонд ирэхэд хаан "За ямар хэрэгээрөө?" Ядуу эр "Их эзэнтэн минь, танд үлгэр ярихаар ирлээ. Гагцхүү эхлээд намайг хооллож унтлаач" гэжээ. Хаан түүнийг ширвэн хараад инээв хийлэн "Энэ бас гүнжийн нөхөр болох санаатай. Эх хөөрхий" гэж 70 нөхөс болсон цамцтай дан уяагаар тогтоосон дэрсэн шахаатай байж гэж бодож гин. Тэгтээ хаан татгалцсангүй. Ядуу эр хоол идэж цай уужээ. Хаан шадар ноёд үнэнч зөвлөгч нараа тойруулан сууж "За үлгэрэн яар" гэж тушаав. Насан өөд болсон эцэг минь улсын хамгийн баян хүн байсан юм. Өндөр сайхан байшин бариулжээ. Тэр байшингийн дээвэр дээгүүр тагтааг үлдэж тэнгэрийн одыг тоншин байдаг байсан юм. Ийм л өндөр байшин байсан юм да. Хашаа маань асар том цэлгэр тагтаа шууд зуны өдөр нэг өнцгөөс нь
нөгөө өнцөгт нь нисэн хүрч чаддгүй л байсан юм да гэж ярьж эхлэхэд хаан дув дуугүй, шадар ноёд ч дуугүй, үлгэрийг нь тасалсангүй. Ядуу ир өргөжлүүлэн үргэлжлэлийг нь маргааш цай ууж боов идснийхээ дараа үдээс хойш ярих гэжээ. Тэгээд оройн хоол идэхээр галзуух руу орж гин. Хойд оройн ядуу ир үлгэрээ өргөжлүүлв. Манай хашаанд нэг 7 настай бух зогсож байдаг байв. Нэг ивэр дээр нь нэг малчин, нөгөөх дээр нь өөр нэг малчин суугаад бүрээ үлээж, ивэр бүрээ тоглож дуудулдаг байлаа. Харин хоёр биенийхээ царайг хардаггүй, дууг сонсдоггүй байсан. Ийм л том бух манад байсан юм да гэж ядуу ирийг ярихад хаан дув дуугүй л сонсно. Шадар ноёд ч дув дуугүй. Ядуу ир болсон. За, одоо унтаж амарцгаая. Маргааш үлгэрээ дуусгана гэв. Тэгээд хоол идэхээр галзуух руу оржээ. Энэ хайгуур хаан: шадар ноёд минь, одоо яах вэ? Энэ үлгэрийг би сонсоогүй юм байна. Гэхдээ охиноо энэ мө ноор хоёртой суулгалт тавь штэ. Хуурах арга бодцоогооч гэжээ. Тайж шадар ноёд бодож ингэж шийджээ. Эзэн хаанта минь, та энэ үлгэрийг мэднэ гэж хэл. Бид ч батлаад өгнө. Бүр итгүүлэхийн тулд бичээд дорн бид гарынхаа үсгийг зурцгаая гэцгээж. Хаанч зөвшөөрч тохиролцжээ. Ядуу ир энэ хуйлдааныг мэдсэн боловч мэдээгүй юм шиг л царайлав. Дараа өдөр нь ядуу ир үдээс хойш юу ч мэдээгүй хүний царай гарган орж ирээд үлгэрэн ярьж дуусгажээ. Ядуу ир: манайд 3 өдрийн дотор дэлхийг тойрдог нэг гүү байсан юм гэж ярих үед нь тайж шадар ноёд хаантай нүд ирмэлцэн жуумалсан сууцгаана. Ядуу ир: алт мөнгөч гэж амбаараар дүүрэн байлаа. Тэр үед хаан та нэг авдар алт аваад одоо болтол эргүүлж өгөөгүй билээ. Яг энэ хоронд хаан: мэдэж байна. Энэ үлгэрийг мэднэ гэж орилжээ. Тайж ноёд ч дагалдан: мэднэ. Энэ үлгэрийг сонссон юм байна. Бид бичиж гарын үсгээ зурхад ч бэлэн гэжээ. Тэгээд яаран босож цоож гарын үсгээ зурцгаажээ. Ядуу ир бичгийг аваад: за, сонссон. Мэдэж байгаа юм бол эзэнтэй минь өрөөн төлдөө гэхэд хаан нөхөөс болсон эрд хууртлаа гэдгээ сая л ухаарчээ. Үзгээр бичсэнийг сүхээр цавчилтай биштэй яах ч аргагүй болж нэг авдар алт ядуу ирд өгч гин. Ядуу ир мөнгөтэй болоод амар сайхан амьдрах болжээ. Хаяахан хааныг шоолж инээдэг гинлээ.